Сайн байна уу? Энэ удаад Microsoft Office Excel дээр мөрүүдийг нэг нэгээр нь алхасаад арийнхын өнгийг нь хэрхэн амархан солих талаар заах болно. За, юг хэлж байна вэ гэх юм бол зөвхөн ингэ сонгочоод иймэрхүү байдалтайгаар дайгу олон өгдөлтэй байх юм бол ингэж арийнхын өнгийг нь жоохон өөр болгоод харахад амар хэрхэн болох талаар заах болно гэсэн үг. За, үнийг нь болохоор хийх 3 арга байдаг. За, эхнийхэн арга нь болохоор эхлээд энэ эхнийхэн арийнхын өнгийг нь сонгох нүдээ сонгоно. Үнийхэн өнгийг солино. За, ямар ч өнгөж болно. За, ингэчээд хоёр мөрийг сонгоод, хар цагаан хоёр мөрийг сонгоод, тухайн мөрийг нь доош нь татна гэсэн. За, татчаад хатангууд алдаатай өгдлүүд орж ирнэ. Харин энэ баруун доор нь байгаа юм. Мэдэн дээр авт хилтер дараад фил форматинг онли хилтер дарангууд яг тэ сонгосон хэсгүүдийнх нь нүдийг нь ээлжлээд цэнгэр цагаан гэсэн юм хүү байдлаар өөрчлөх боломжтой байдаг. За, энэ болохоор эхнийх нь нэг арга. За, хоёр дахь арга нь болохоор цачиг. Тэгээд ээлжилж өнгөний өөрчлөх гэж байгаа нүдээ бүгдийг нь сонгочихно. Хоомийн ин кондишнл форматинг доторх нэг шинэ үйл гэсэн хэсгээр орно. За, үнэ дотор байгаа доор ногоо news formula 2 гэсэн хэсэгтээ дараад, за, энэ ч нь болохоор mod no ингээд алтаагаар төвцөө. За, ингэж бичээд format гээд, за, энэ ч нь болохоор өнгөө сонгоод за, өөр яхан фонт нэтер бас бус юмнуудыг нь бас сонгож болно. За, тэгээд окей гээд окей дарангууд гэшүүд ээжлээд арийнхын өнгөшүүд өөрчлөгдөж байгаа. За, энэ нь болохоор саний дээр дунд нь үтсэн код нь болохоор нэг нүд ингээд алгасаад өнгийг нь өөрчлөнө гэсэн функц бичижсэн байгаа. За, энийхэн онцлох зүйл нь болохоор энэ дунд нь шинээр юм нүднүүд оруулж өгсөн ч гэсэн автоматар шууд цэнхэр ягаан цэнхэр цагааныхан байсан нь болохоор өөрчлөгддөг ийм онцлогтой байгаа. Нэг өөрө болохоор саяны хамгийн ихэнд үзүүлсэн аргаас болохоор ялгарна. Эхнийх нь арга нь болохоор дунд нь утга нэмэнгүүд өөрчлөгдөх боломжгүй тийм арга байгаа. За, харуулгыг хийж үзүүлье. Харин саяныхаар хоёр дахь гаргаар нөх юм бол дунд нь нэмжсэн ч гэсэн шууд автоматар ээжлээд өнгийг нь ээжлүүлж их боломжтой ийм онцгой давуу талтай байгаа. За, сүүлийнхэн 3 дахь гарга нь болохоор энэ бүснтэй шууд тейбл болгоод үзээд харагдах байдлыг нь өөрчлөх боломжтой ийм арга байгаа. За, тэгээд хамгийн ихнийх нь мөрийг нь болохоор гарчих болох уу үгүй гэдэг нь нэг хэсэгт байгаа. Гарчих болох бол чек хийн, гарчих болохгүй бол чек хийхгүй учраас энэ удаад гарчих болохоор чек хийгээд гээд арангууд юм хүшөө сөүлжлээд өөрө харагдахад амар байдалтай болоод ирнэ. За, энэ дээр нугаа фильтрүүдийг нь мөн арилгах боломжтой. За, нэг нь болохоор энэ дизайн гэсэн хэсгийнх нь энэ фильтр бутоны чекийг нь авчих юм бол төвчлөр нь алга болно. Саяны 3 аргыг ашиглаад та харагдахад амар тейбл хийж байгаарай. Анхаарал тавьсанд баярлалаа. Танд манай бичлэг таалагдсан бол лайк болон шеэр хийж өгөөрэй. Манай IT сегментээ нэгдээд шинэ мэдээллийг цаг алдахгүй хүлээж аваарай. Танд ямар нэгэн асуух зүйл гарвал бидэнд хандаарай.